Боловсрол шинжлэх ухааны яам багшийн хөгжлийг дэмжих боловсрол сан хамтран зохион байгуулсан. Үндэсний шилдэг багш шалгуулалтын 1-р шатанд 50 багш тодорсноос 3 нь Хинтээ аймгаас шалгарсан. Тус шалгуулалтанд 21 аймаг 94630 гаруй багш оролцсноос Тэмүгжин цогцлбор сургуулийн Багаангийн багш Дугарж Авын Цэнгэл, Хинтээ аймгийн үндэсний лаборатори Хэрлэн 1-р сургуулийн Хиймийн багш Дугар Сүрэнгийн Мөнхталай, тус сургуулийн Багаангийн багш Оюун Баатрын Ууган Цэцэг нар ур чадвар Захаргараа бусдыгаа манлайлан энхүү шилдэгэр шалгарсан байна. Тэдний Хинтээ аймгийн иргэдийн төлөөлөгчийн хурлын дарга Хэрлэн Чулуун хүлээн авч хүндэтгэл үзүүлэн өргөмжлөл мөнгөн шагналыг гартууллаа. Манайх одоо 1000 гаруй багш нартай шүү дээ. Ер нь бол одоо боловсролын салбар бол багш нарынхаа л одоо үйл ажиллагаан дээр тогтчих идэг. Сайн багштай, сайн багшгүйгээр сургууль оршин тогтнох чадахгүй. Тэгэхээр сайн багшгүйгээр сайн байгуулгаар боловсролын газар оршин тогтнохгүй л гэж боддог. Тэгэхээр би бол багш нараа ер нь бүгдийн л сайн багш нар байгаа л гэж одоо боддог. Тэгээ бид нар өнгөрсөн жилээс эхлээд багш нараа дандаа мэрэгжлийн бүлгээр хуваагаад хамтарч ажиллаулж байгаа. А ер нь бол 5 жилээс эхлээд байгалийн ухааны багш нарыг бол ийм одоо яг бүлгээр нь ажилладаг болсон. Тэрний одоо хийм биологийн багш нарыг аймгийн хэмжээний хийм биологийн багш нарыг бол хиймийн багш нарыг бол манай мөнхтлөө багш бол яг ахлаад ингээд явчихдаг. Тэгээд одоо багаан гэхдээ секц секцээр ингээд юу болоо тэндээ бас нэг хамгийн сайн хин юу хийж ин тэрийн дунд нь тавиад тэгээд ингээд яв. Тэгэхээр багш нар маань бол хийж байгаа ажлаа хийсэн бүтээлээ нэг нэгнээсээ харамлахгүй одоо бусдаа ингээд түгээн дэлгэрүүлдэ ийм гоё арга барилтай болсон. Тэгэхээр энэ дээрээ ч одоо бас багш нар маань ингээд хөгжиж байгаалгч гэж харж байгаа. Би боловсролын байгууллага тасралтгүй баг ангийн багшаар 32 дахь жилдээ ажиллаж байна. Энэ хугацаанд би 300 гаруй хүүхдэд Эрдэнэ номыг сургаж, уншуулж, бичүүлж бодож сургасан байна. За ингээд энэ өндөр шагналыг хүртсэндээ маш их баяртай байна. Одоо ингээд дэлхийн 10 багшд шалгарахын төлөө одоо чармайн ажиллаж байна. Хинтээ аймгаас тус шалгуулалтанд 31 багш материалаа явуулснаар энхүү тус 3 багш шалгарсан юм. Үндэсний шилдэг багшаар залуу багш нар тодорч байгаа нь багш нарын заа харга зүй, ур чадвар дээшилсэн, цаашлаад хүүхдүүдийн гаргасан амжилт нөлөөлж буй юм а. За их баярлалаа. Боловсролын салбарт би одоо 24 дахь жилдээ ажиллаж байна. 23 жил хиймийн багшаар ажиллах хугацаанд 90,000 давхарцсан тоогоор 90,000 гаруй сурагчдад хиймийн хичээлийг зааж, за мөн 100 гаруй сурагчдад бүсийн, аймгийн, улсын олимпиадад бэлдэж 1-3 дугаар байр алт мөнгөн медалуудыг ахуулж, за мөн 1000 гаруй сурагчдыг элсдийн ерөнхий шалгалтанд хиймийн хичээлээр бэлдэж, ихтэй сургууль коллежид элсүүсдийн маань үнэлж энэ сайхан шилдэг багшаа шалгаруулсанд маш их баяртай байна. Би одоо боловсролын салбарт багшийн сургуулийг төгсөж ирээд үндэсний лаборатори Хэрлэн 1-р сургуульд ажиллаж эхлээд одоо ингээд энэ жил 10 дахь намраа одоо 10 дахь хичээлийн хэжилтийг одоо хөгтөн аваад ажиллаж байна. За тэгээд энэ баярт мэдээг уржиг дээр яг нэг хичээл дээрээ хөгтөлттэйгээ цэжиж хичээд байсан чинь манай ажлын багш байн байн залгаалсан. Ямар хэрэг болсон юм бол гээл уцаа авсан чинь за баяр хүргээгээ тэгэхээр юуны баяр болсон байлээ гэж тэгсэн чинь шилдэг 50 багшиныг болсон байна шүү дээ. Чамдаа амжилт төсөй баяр хүргээ. Дараагийн шатанд амжилт төсөй гэ тэгэл пэс хараад үзсэн чинь тэгээд дүүрэн мэдээлэлээс нь тэгээд тэрийг хараад маш их баярлсан. Тэгээд энэ үйл явдал маань одоо олон багш нарт маань ядангуяа залуу багш нарт маань урам зориг өгсөн, хинч ч одоо нээлттэй боломж байдаг гэдгийг харуулсан юм уу гэвэл боллоо. Тэгээд одоо шалгарсан 3 багштай болон Монголынхаа нийт багш нартай ажлын амжилтыг хүсье. За тэгээд мөн одоо бид нэрийг одоо дэмжиж ажилладаг одоо аймгийн удирдлагууд, боловсор саялын газрын хамт олон, за мөн сургуулийн удирдлагууд, сургууль хамт олон бол одоо маш чухал гэдэг. За тэгээд мөн одоо хөөрхөн шамнер хүндэт эцэг эхчүүдтэй бүгдээрэнд нь маш их баярлалаа гэж хэлье. Багш нар цаашаад ажиллах урам зориг, хариуцлага, энэ шагналтай нь хамт ирж байгааг тэд онцлон хэлж байна. Энэхүү шалгуулалтыг дэлхийн шилдэг багш Global Teach Prize шалгуулалтыг зохион байгуулж Английн Virke Santa байгуулсан санаж бичгийн дагуу олон улсын аргачлалаар зохион байгуулж байгаа бөгөөд 2-р шатанд шалгарсан 10 багшийн материалыг дэлхийн шилдэг багш шалгуулалтанд илгээх юм а. Ингээд Хинтээ аймгийн багш нартаа улам амжилт хүсэж шилдэг 10 багшийн нэг болохыг хүсэн өрөөж байна.